За сайн байцгаана сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотоос тэгшээ. Болон Монгол Улсынхаа нийслэл Улаанбаатар хотоос дэгээ мэдчилж байна. За ингээд 2024 оны хамгийн сүүлийн дугаараар онлог подкаст маань та бүхэнтэй уулзахад бэлэн боллоо. За энэ удаагийнхаа дугаараар бид хоёр маш сонирхолтой ном сонгож авсан байгаа. 24 оноо үдэж байна, 25 оноо эхлүүл гэж байна. 25 онд хүн болгон одоо шинэ зорилго дэвшүүлээд өөрийгөө бас шинэ зүйлд сориход гээд бэлдэж байгаа байх гэж бодож байна. Үүнтэй давхцуулаад бид хоёр feel the fear and do it anyway буюу айцаа мэдэр тэгээд тэгсэн ч гэсэн хий гэсэн юм сонирхолтой одоо таныг зоригжуулах шинэ ондоо илүү ирч хүчтэйгээр шинийг хийхэд ингээд нэмэр тус болох үз ийм номыг сонгож авсан байна. Ном маань 1987 онд бичигдсэн. Дэг хийсэн 1987 оны 1 сарын 1-нд бичигдсэн ийм ном гэсэн байгаа. Бас нэлийн дээр үед бас бичигдсэн боловч бестселлер болж одоо хүртэл олон сонсогчд уншигчдад бас хэрэг болж байгаа ийм номыг сонгож авсан байна. За тэгээд ном руугаа орохоос өмнө сонсогчдоос нэг зүйлийг гоёж бодож байна. Та бүхэн манай подкастыг хэрэгтэй гэж хэрэг болох байхаа гэж бодож байгаа найз болон гэр бүлийнхэн ажлын газрынхантайгаа байнга хуваалцаж байгаарай. Тэгээд энэ хүү мэдээллийг бүгдэнтэй нэгнтэйгээ хуваалцаж хин нэгэнд яг хэрэг болох зүйлийг нь хүргвэл бас нэгэндээ цус болох юм шүү гэж бас бодож байна. За тэгээд мөн та бүхэн манай подкастыг сонсдог платформ жишээлбэл подкаст, iTunes-ийн подкаст, Apple-ийн подкаст, SoundCloud, YouTube дээр хэрэг сонсдог байх юм бол тэр сонсож байгаа платформ дээрээ бидний подкастыг ревю бичээд хэрэг таваад үнэлгээ өгөөд хэрэг таалагдах юм бол бидрийг бас дэмжээрэй гэж хэлье. За тэгээд дугаараа гаргахаас өмнө уламжлалсараа спонсороо дурдъя. Think Pharma, quality for your health, made in Germany. Таны эрүүл мэндийн чанарыг Германд үйлдвэрлэв. Think Pharma. За тэгээд хоёулаа дугаарлуугаа оръё. Манай ном маань ерөнхийдөө 12 бүлгээс бүрддэг. Тэгээд тэгшээ бит хоёр 3-3-аар нийлжлээд ярих болно. За эхний бүлэг маань болохоор та юунаас айдаг вэ? Яагаад айдаг вэ гэдэг талаарх, айцын талаарх энэ бүлэг байна л да. Ерөнхий мэдлэгийг нөгөх хэсэг гэсэн үг. За айц ерөнхийдөө 3 ийм үе давхаргаас бүрддэг юм. Хамгийн нэгдүгээр давхарх нь болохоор нөхцөл байдлаас үүссэн айцуд байдаг юм байна. За жишээлбэл одоо хөвшөлтөө сайхан айц, өвчнөө сайхан айц, үр хүүхдэн том болоод өөрийг нь орхиод явахаа сайхан айц, за эсвэл одоо ядуурлаа сайхан айц, дэлхийн дулаар л үхэл хагацал, дайн дулаан гэх мэтчлэн. За эсвэл одоо шинэ найз нөхдөд болохоо сайхан айц, шинэ шийдвэр гаргах, ажлаа солих, за эмчид очихоо сайхан айц ч гэдэг юм уу. Эсвэл одоо машин барихаа сайхан айц, олонний өмнө ярихаа сайхан айц. Та ер нь юунаас айдаг вэ те? Ер нь ингээд ийм нөхцөл байдал биний айц төрөөд идэг гэсэн юм. Нөхцөл байдлаас үүдсэн айцсуудыг эхний одоо айцын 1-р үе шат гэж байгаа юм л да. За тэгээд арай гүнзгий 2-р үе шатын айц нь болохоор таны эготой холбоотой айц байдаг юм байна. За жишээлбэл бусдад хүлээн зөвшөөрөгдөхгүй байх айц, эсвэл одоо бүтлгүүтлээ сайхан айц, өөрийнхөө сул дорой байдлаа сайхан айц гэдэг юм уу тий. За тэгээд энэ айцнууд болохоор таны мэддэхгүй байхад янз бүрийн амьдралын нөхцөл байдалд чинь гээд сүргээр нөлөөлөд байдаг. Жишээлбэл одоо бусдад хүлээн зөвшөөрөгдөхгүй байх айц бол тэрнээсээ болоод хүмүүс шинээр одоо шинэ алхам хийдэггүй, эрсдэл үүрдэггүй, ингээд өөрийгөө улам л хайрцаглаад идэг, амьдралын олон чухал зүйлүүдээс ингээд өөрийгөө хязгаарладаг гэсэн үг. За тэгээд хамгийн гүн гүнзгий айц болохоор би одоо ингэчвэл ёстой яаж чадахгүй дээ, баларлаа, миний амьдрал дууслаа гэж бодох айц юм байна. Жишээлбэл би өвчин тусвал тэгээд өнгөрлөө. Эсвэл би ажлаа алдвал за тэгээд би яахаа мэдэхгүй байна, ёстой дууслаа гэдэг ч юм. Би хөшөрвөл тэгээд цаашаа амьдрч чадахгүй ч гэдэг юм уу те. Энэ би ийм зүйл тохиолдвол яахаа мэдэхгүй байна, яаж чадахгүй, миний амьдрал дууслаа гэдэг энэ айц бол хамгийн гүн гүнзгий хүчтэй айц байдаг юм байна.
За тэгээд энэ айдас ямар зүйлээр солигдчихийж бидний амьдрал илүү чанартай болох вэ гэхээр ямар нэгэн зүйл тохиолдно би яаж игээд авч туулна, би яаж игээд тэрийг болгоно гэх өөртөө итгэх итгэл үүсч чадвал энэ айдсыг бид нар даван туулж чадах юм байна. За тэгээд энэ айдснууд бол зүгээр би болчоогүй, бид нар багасаа л эхлээд тий одоо ээж аавд юу гэж хэлдэг вүлээ, гадагшаа гарахад л за миний хүү болгоомжтой байгаарэ гэж тэгдэг шүү дээ. Энэ юу гэж хэлээд байгаа гэхээр ертөнц айцаар айх зүйлээр дүүрэн байдаг шүү, маш аюултай. Чамд ямар нэгэн зүйл тохиолдвол би яана яхаа мэдэхгүй шүү миний хүүхдээ гэж хэлж байгаа юм шиг сонсогдсон тий. Тэгэнгүүт ямар нэгэн зүйл надад тохиолдвол би яана гэх айц бас ингээд өөрийн мэдлгүй хүүхдүүдэд багаас нь төрчдөг юм байна л та. За тэгээд айцын талаар хэдэн үнэн зүйлийг энд бас хэлж байгаа маа. Эхнийх нь болохоор айц бол альва шин зүйл хийхэд хизээд дагалддаг зүйл. Та шин зүйл хийж л байгаа бол өөрийгөө шин зүйл сорж л байгаа бол шинээр айц бий болж л байдаг. За тэгэхээр айц бол байхгүй байна гэж байдаггүй юм байна. За хоёр дахь нь болохоор айцыг даван туулахын тулд хийхээс өөр тэр айгаад байгаа зүйлээ хийхээс өөр арга байхгүй. За зохиогч маань энэ дээр өөрийнхөө нэгэн жишээ өгч байгаа юм л да. Энэ болохоор зохиогч маань нэгэн хичээл заах болсон юм байна. Тэгээд тэр тусмаа өөрөөсөө жоохон ахмад настай хүмүүст хуршилтын талаар, хуршилтын үеийн сэтгэл готрол, сэтгэл зүйн талаарх юм хичээл заах болсон юм байна л да. Тэгээ өөрөө болохоор тэр хүмүүсээс сурагчдаасаа арай залуу гэсэн үг шүү дээ. Тэгээ залуу хүн би энэ хүмүүсийн амьдралыг хэр мэдэх билээ? Би хуршилтын талаар хуршилтын үеийн сэтгэл готрол, сэтгэл зүйн талаар хүнд заах хэмжээнд мэдж байгаа байлгүй гэд өөртөө маш итгэлгүй байсан байна. Тэгээ анх удаа багшилж байгаа тийм. Тэгээд энэ айцаа давж туулахын тулд маш их бэлдсэн, маш их олон хуудас материал бэлдээл нэг хичээл заахын төлөө маш их бэлддэг байсан. За тэгээд энэ эхний хичээлүүд бол ингээд арай гэж давж туулаад явж исэн. Тэгээд олон хичээл заагаад байх тусам ерөнхийдөө дасч эхэлсэн. Сүүлдээ бол ингээд ганцхан хуудас материал бэлдээл тэрнгээрээ өөртөө ихтэй хичээл зааж чаддаг болсон. Тэгэхээр бидний амьдрал ч гэсэн энэ зүйл тохиолддог тий. Эхлээд яах вэ гэсэн айц байсан боловч тэрийг хийгээд эхлэхээр ингээд болчих байсан юм уу? За би ингээд болчих юм байна гэд аргаа болоод эхлэхээр тэр айц маань өөртөө итгэх итгэлээр солигдож нөгөө айц багсаж эхэлдэг, бүр байхгүй болдог. Хийж байгаа зүйлдээ тухтай мэдрэмж авч эхэлдэг. Тэгэхээр айцаасаа салъя гэж бодож байгаа бол хийхээс өөр арга байхгүй. Тэрийг өөртөө итгэх итгэлээр солихоос өөр арга байхгүй гэж хэлээд байгаа юм. За дараагийн бидний мэдэх ёстой үнэн зүйл бол хүн болгоо айдгаа. Таны одоо харж хүндэлж явдаг, юунаас ч айдаггүй, өөртөө итгэлтэй гэж бодож явдаг хүн чинь ч гэсэн дотроо айдгаа. Тэрийгээд хүмүүс мэдрүүлэхгүй л байгаа гэсэн үг, харагдуулахгүй л байгаа гэсэн үг. За тэгээд дараагийн нэг одоо үнэн зүйл бол хийсэн ч одоо хийж авах үед ч бид айдаг. За хийхгүй байх үед ч гэсэн айц арай өөр хэлбэрээр биднэрт орчил хийдэг. Жишээлбэл одоо ямар нэгэн зүйл хийхгүй байлаа гэж бодоход тэр бол ингээд өөрийгөө амьдралын илүү итгэхгүй хэв маяг руу шилжүүлчихэж байгаа юм байна л да. За би ингээд айгаад байгаа болохоор хийхэ болчих. За одоо юу ч хийдгийг энэ ном дээр бол нэг эмэгтэй жишээ байгаа юм л да. Нөхөр нь ингээд хамаг ашиг урлагын гэрийнхаа санхүүг авч явдаг. Тэгээд өөрөө болохоор ямар айцтай байсан бэ гэхээр яана нөхөр минь ингээд өвчин тусчул яана надаас төрүүлээд өвчл яана би тэгэх юм бол ингээд яхаа мэдхгүй санхүүгийн хувьд ингээд одоо докторгүй байдалтай болчихно. Тэ амьдрал минь нуурна гэх тийм айцтай байсан байна. Тэгжсэн чинь яг үнэхээр айцсан биелээд нөхөр нь дахир дутуулчт юм байна л да. Тэгээ нөхрөө асрах хэрэгтэй болдог, нөхрийнхөө авч явжсэн бизнесийг үргэлжлүүлэх шаардлагатай болдог. За тэгээ амьдрал нь тулаад ирсэн болохоор хэдэн 7 хоног ингээд гэртээ бүгж байгаа. За хийхээс өөр аргагүй гэдэг амьдрал юм чинь босч ирээд хийсэн байна. За тэгээ хийж үтсэн чинь тэр олон жил айсан айц нь үнэндээ юу ч биш байсан. Тэр хүн хийгээд хэлсэн чинь би ингээд чадхал байсан юм биш үү? Миний чадах зүйл байсан юм байна. Би нөхрөө ч асарч чадах юм байна. Бизнесийн ч гэсэн өөрийнхөө хэмжээнд авч явж чадах юм байна гэдгийг мэдэрч эхэлсэн. Тэр нь өөрөө мэдгүй байсан асар их хүч дотор нь нуугдж байсан тий. Тэрийгээ олж нээсэн. Тэгээд мэдээч хэрэг тэр хүн шин зүйл хийж байгаа болохоор
алга болчихгүй байж л байгаа. Гэхдээ надад юу тохиолдчих бол нөхөр минь хизээ яачих бол гэдэг айцтай амьдрсанд орвол хийж үзээд өөртөө ихтэй болоод шин төрлийн өөрийгөө сорьсон дараагийн төвшний ийм чанартай айцсаар солигдож байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хийсэн чайн хийхгүй байсан ч та тодорхой хэмжээнд айц хүчээр хүрээлэгцээр байна. Гэхдээ тэр айцын чанар чинь ямар байх вэ те? Хийж байгаа үеийн айц бол хийх тусам багасдаг. Харин хийхгүй байгаа үеийн айц бол хийхгүй байх тусам цаг хугацаа өнгөрөх тусам илүү сэтгэл гутрал, харамсал за тэгээд одоо өөртөө гутралаар солигддог, илүү томордог. Тэгээ яаж чадахгүй та тэрийг. Тэгэхээр аль айцыг сонгох вэ гэдэг бол одоо тэр хүнээс өөрөөс нь шалтгаалах юм байна л да. За тэгээд сая түрнээс хойш хэлж гин айц бол одоо хийгээд авах тусам өөртөө итгэлээр солигддгоо. Та илүү өөртөө итгэлтэй, хүчрхэг тийм мэдрэмжээр солигддгоо. Тэгвэл яг өнөөдөр та хэрэг өөртөө итгэлтэй мэдрэмжтэй байгаа гэдгээ анзаарах хэрэгтэй. Ямар нэгэн зүйл хийхдээ за өөртөө итгэлгүй байдлыг 1, өөртөө итгэлтэй байдлыг 5 гэдэг үнэх юм бол та аль хэсэгт байна вэ? 2 дээр үү, 3 дээр үү, 4 дээр үү, эсвэл 5 дээр үү те? Хин хүн бол 3 дундаж орчим гэж дүгнэх юм байна л да. За тэгээд шин зүйл хийх үедээ юм уу айж байгаа зүйлээ хийх үедээ бодох хэрэгтэй байна. Би энэ зүйлийг хийснээр илүү өөртөө итгэлтэй хүчрхэг мэдрэмж авах уу? Тэ миний өөртөө итгэл 4, 5 болж өсөх үү? Эсвэл би илүү сул дорой хүчгүй мэдрэмж аваад миний өөртөө итгэл багасах уу гэдгийг бодож үзэх хэрэгтэй байна. За тэгээд хийснийхаа дараа ямар мэдрэмжээр солигдож байгааг бас анзаарах юм байна. Илүү өөртөө итгэлтэй хүчтэй мэдрэмжтэй болчихоо гэдгийг анзаарах нь байна. За тэгээд өдөр болгон ингэж өөрийгөө хүчрхэгжүүлж өөртөө итгэлтэй болохын тулд бас өөрийнхөө дотоод дуу хоолойнд анзаарахтай байх юм байна л да. Та өөртөө юу гэж хэлж байна? Би чадахгүй гэж хэлж байна уу? Эсвэл би чадна гэхдээ одоо хийхгүй байхыг сонгож гин гэж хэлж байна уу? Эсвэл би хийх хэрэгтэй, би хийх ёстой гэдэг нэг яах чаргагүй нөхцөл байдалд орсон юм шигээр өөртөө хэлж гин үү? Эсвэл би ийм сонголтууд байна. Тэгээ би энийг хийж болох юм гэж өөртөө сонголттой байдлаар нөхцөл байдал таны гарт орсон байдлаар нөхцөл байдлыг та контролтой байгаа мэтэр тийм дуу хоолойг өөртөө хэлж чадж гин үү? За эсвэл энэ миний буруу гэж хэлж гин үү? Эсвэл одоо ийм нөхцөл байдал үүсчихээ. Би энээс суралцаад дараагийн удаа ингэх юм байна гэж одоо илүү өөдрөгөөр одоо нөхцөл байдлаас суралцаад дараагийн удаа яахаа шийдэж байгаа тийм байдал руу та хөрвүүлж чадж гин үү? Энэ бас аягүй чухал юм байна л да. Тэгэхээр өөртөө та юу гэж хэлж гин вэ гэдгийг их сайн анзаарах нь байна. Одоо би ингээл найдаж гин, би нөхцөл байдлын болцсон хэцүү байна, асуудалтай байна гэж өөртөө хэлээд байна уу? Эсвэл одоо ийм нөхцөл байдал үүсчээд байна. Би ингийг сонгож гин, би ингийг сонгохгүй байна. Ийм зүйлийг хийж болох юм байна, хийхгүй юм байна. За ингэчлээ, би энэс суралцлаа. Дараагийн удаа ингэхгүй юм байна, ингэх юм байна гэдэг ч юм уу те. Ингэж өөртөө юу гэж хэлж байгаа вэ гэдгээ та илүү сонсох юм байна. Энийгээ одоо илүү нөгөө нэг өөртөө итгэлтэй хүчрхэг тийм дуу хоолойгоор солихдоо одоо төвлөрнө гэсэн үг. За тэгээд дараагийн нэг одоо илүү өөртөө итгэлтэй хүчрхэг мэдрэмжтэй болохын тулд хийх ёстой зүйл байна. Өөрийнхөө тухтай бүсийг тэлэх юм байна л да. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хүн одоо сая би ярьсан жишээгээр зохиогч юм байна. Одоо хичээл заагаад илүү өөртөө итгэлтэй болсон, хичээл заах тухтай болсон гэдэг жишээн дээр тайлбарсанчлан ер нь бол хүн шин зүйлийг хийх тусам одоо тэр зүйлээ өөрийнхөө тухтай зүйл болгож чаддаг. Тэгэхээр илүү өөрийнхөө тухтай бүсийг тэлэхтэй хийж чаддаг зүйл ихтэй болох, өөртөө итгэлтэй болох дээр анзаарах хэрэгтэй. Өдөр болгон орой унтахынхаа өмнө за би маргааш шин зүйл юу хийх вэ? Би өөрийгөө жоохон тухгүй болгох, гэхдээ эрсдэлтэй ямар алхам хийж болох вэ гэдгээ дотроо бодоод тэрийг яаж даван туулж болох вэ гэдгээ дотроо бодоод энийг зохиомжлоор өөртөө үүсгэж багаар энэ эрсдэлтэй алхмыг хийгээд байх тусам таны тухтай бүс тэлэх болно. Та илүү өөртөө итгэлтэй хүчрхэг мэдрэмж авах болно гэж хэлээд энэ хэсэг дуусч байгаамаа. За дараагийн бүлэг дээр нь болохоор та хүссэн ч хүсээгүй ч та бол өөрөө эзэн, амьдралынхаа эзэн байх ёстой маа. Та бол өөрөө
бүх тохиолж байгаа зүйлийнхаа эзэн юм а гэдэг тэр ийм бүлэг байгаа. Тэгээд victim mentality гэж ярьдаг. Тэгээд хохирогчийн сэтгэл зүй гэдэг нь болохоор маш олон төрлөөр илэрч болдог. Бидний бодож байгаас илүү өн хүрээтэйгээр гэсэн үг. Тэгээд ихэнх хүмүүс ингээд хүмүүсийг харахаараа бие даасан хүмүүс гэж харахаараа ер нь болохоор ажилтай, мөнгө олдог, гэр бүлээ итгэдэг. За тэгээд хин нэгний одоо хараат биш хүмүүсийг хвчлэн хэлдэг. Гэтэл бол энэ бол түүнээсээ илүү том зүйл байдаг гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэгээ энд нэг жишээ байгаа юм л да. Нэг Эдвард гэдэг хүн маш хөрөнгөтэй болсон, өөрөө одоо бизнес эрхэлдэг, нэлээд өндөр албан тушаалтай тийм хүн байсан. Гэсэн хэдий боловч байнга ингээд ямар нэгэн сэтгэлэн зовдөг. Тэр нь юу гэсэн бэ гэхээр хүүн одоо хичээл хийхгүй байх гэж сэтгэлэн зовдөг ч юм уу. Эхнэр нь харилцаар муу ингээд зовдөг. Ажилчт нь болохгүй ингэж байнга хэлдэг байсан. Тэгээд энэ хүнийг харахаар ингээд гаднаас нь харахаар ингээд бие даасан амжилттай байгаа хүн шиг юм шиг харагдаж байгаа боловч яг үнэрэхтэй өөрийнхөө амьдралын тэр амьдралыг болж байгаа зүйлд нь эзэн болсон байна уу гэвэл үгүй юм аа гэж хэлж байгаа юм. Учир нь юм бол ямар нэгэн зүйлийн тухай өөрөө хийхээс өмнө тэр зүйлийг бол бусдад буруутгаж байгаа гэдэг нь бас нэг том зүйл нь тий. Зүгээр ингээд ямар нэгэн зүйлийн гомдлол байгаа. Тэрний оронд яагаад тэгвэл өөрөө тэнд алхам хийж болохгүй байгаа юм. Харин энэ хүн болохоор эсэргээрээ би бол нэг victim юм аа. Би бол хохирогчийн сэтгэлгээтэйгээр ямарваа нэгэн зүйлийг хараад тий. Жишээл одоо бидний амьдрал тохиолд энэ зүйл нь болохоор би ажилдаа дурггүй тий. Би болохоор ганц би одоо найз залуу байхгүй ч гэдэг юм уу тий. Эсвэл миний энэ байгаа харилцаа амар онцгүй токсик энэ ч гэдэг юм уу. Эсвэл хүүхдүүд намайг байнга санаа зоводог. Манай хүүхдүүд яадгүй ч гэдэг юм. Ингээд харахаар ямар нэгэн зүйлийн болж байгаа зүйлийг бусдын буруу тал руугаа ингээд хараад өөрөө болохоор хохирогчийн сэтгэлгээтэй байдаг энэ зүйл байна. Гэтэл яг үний хэрэгтэй байх юм бол та өөрөө яг бүх зүйлийг эзэн байх хэрэгтэй. Та л энэ болж байгаа зүйлүүдийг нь болохоор танд учирцаа зүйлүүдийн эзэн юм шүү гэдгийг энэ хэлж байгаа юм. За тэгээд эзэн болох амьдралдаа эзэн болж байгаа зүйл эзэн болж байгаагийн 7 ийм тодорхойлт байгаа юм л да. Тэрний нэг нь болохоор хэрвээ та өөрийнхөө амьдралд эзэн болж байгаа бол хин нэгнийг басан зүйлд буруутгахаа оронд харин таны хийж байгаа зүйл болон танд учирсан зүйл таны мэдэрч байгаа мэдрэмж эзэн чинь бүгд танаас шалтгаалж байгаа гэдгийг ойлгодог болсон цагт та эзэн болсон гэсэн үг. Өөрөөр танд болж байгаа тэр бүх зүйл толгой дотор чинь болж байгаа зүйл бол таны толгой дотор болж байгаа. Тэг хин нэгэн ороод та ингээд амьдралыг чинь өөрчлөд байгаа зүйл биш. Та өөрөө бодоод таны бодсноор явж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. За тэгээд нөгөө талаасаа харахаараа амьдралдаа эзэн болно гэдэг нь өөрийгөө буруутгахгүй байх. Өөрийгөө буруутгахгүй байх гэдэг чинь түрүүний яг хэлсэнтэй харшилж байгаа юм шиг санагдаж магадгүй ч гэсэн ямар нэгэн зүйл тохиолдоход өөрийгөө битгий буруутгаа, өөртөө маш тийм төвчээртэй, хүлээцтэй вэ. Амьдрал гэдэг чинь болохоор ямар нэгэн зүйл тохиолж болно. Гэхдээ тэрнээс болох юм бол буруу биш, харин тэндээс сурах зүйлүүд ихэвчлэн тохиолддог. За тэндээс сурахын сураад мэдээж ямар нэгэн аз жаргалгүй мөчүүд тохиолдож магадгүй. Гэхдээ энэ бол та өөрөө буруутай биш юм а гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За дараагийн одоо бодож зүйлэх нь болохоор хаана хизээ та өөрийнхөө хийсэн зүйлд эзэн болохгүй байна. Тэгээд тэр зүйлээ ойлгож аваад тэгээд тэрийг дараа нь солих гэж зүйл байгаа юм л да. Одоо жишээлбэл би манад эхнэр нөхөр ч юм уу таны партнер ингээд хэцүү байж магадгүй те тэнцээ та тэр партнераа бэлэм хийгээ та партнераа буруутгахаа оронд юу болцсон байна? Яагаад миний партнер ийм миний нөхөр ч юм эхнэр хийхгүй болохоор би ингэж муухай одоо хохирч юм шиг санагдаад байна. Тэгээд яагаад би юу хийвэл энэ хохирч сэтгэлнээс гарах вэ гэдгийг олж хараад тэрнийхээ төлөө ямар нэгэн үйлдэл гаргах гэдгийг хэлж байгаа юм. За дараагийн нэг зүйл болохоор chatterbox тий хагархаа хингэр шиг ингээл таны толгой дээр ч ирээл хамаг муу зүйлийг яриад байгаа юм шиг тэр толгой дотор ч бодож байгаа. Тэр олон бодлоодыг болохоор ерөөдөө чимээгүй болгох. Тэр зүйлүүдийг хэрэггүй үед нь болохоор чимээгүй болгоод тэр зүйл тэр хуурамчтай бодлууд ч болохоор бацаагаа таныг тийм хохирчин сэтгэлгээтэй болгоод тэр бодлоод байгаа. За дараагийн нэг зүйл хийж болох зүйл нь болохоор payoffs буюу одоо ямар нэгэн та зүйлд тухайн үедээ ингээд нэг нөхцөлд орчоод түүнээс ингээд стак буюу тэнцэнийгээд зогссонтэй тэрнээс хөдөлж чадахгүй. Тэгээ яагаад тэрнээс хөдөлж чадахгүй байгаа? Тэнцээ payoff буюу танд ямар ашигтай зүйлүүд байгаа болохоор тэрнээс хөдөлж чадахгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Жишээлбэл ийм жишээ байгаа юм л да. Та нэг эмэгтэй болохоор ажлаа солиё гэдээ бодсон. Тэгсэрнээс ингээл өөрөө ингээл манай ажилчтай амар муухай, би ажилдаа амар дургүй, ажлаа салмаар байна. Гэхдээ ингээл яг ажлаа солиё гэхээр ингээд ажлын зах зээл ирсэн маш уу байна. Хүмүүс ажилдаа авахгүй байна ч гэдэг юм уу те. Эсвэл
ингээд ажилд очиод ярилцлага өгөхөөр тэр хүмүүсийн ер нь таалагдахгүй ч гэдэг юм уу. Их мэтлэн ямар нэгэн шалтгаан хайгаад байгаа. Гэтэл яг үний эрэхтэй байх юм бол хуучин ажилдаа байх нь тэр хүнд болохоор өөрийнх нь гарт нь орсон ажил байсан учраас хийхэд амархан байдаг. За тэгээд өөрийг нь хин ч гэсэн ингээд одоо ажиллаа хийж чадахгүй гэж хэлдэггүй байсан. Тэрэндээ ингээд сайн болцсон байдаг ч юм уу те. Тэрдгээр зүйлүүдийг олж харсан байна. Тэгэхээр pay off буюу яагаад одоогийнхан байгаа зүйлээс гарч чадахгүй ингээд байгаад байгаагаа ойлгосны дараа та буцаагаад тэндээсээ дараагийнхын шатны зүрхэнд дахих үйлдэл хийж болд юм байна. За тэгээд дараагийн нэг амьдралдаа эзэн сууж байгаа зүйл нь болохоор одоо амьдралдаа тийм зорилгоодыг тавиад тэгээд түүнийхээ төлөө ажиллах гэдэг ч юм. Тэр мэдээж хэлүүлдэггүй те хин нэгний төлөө ирээд таны амьдралд ирээд туслаад цосолчих юм шиг санагдах биш. Та харин таал өөрөө эзэн болж нэг амьдралаа сайжруулах, амьдралаа өөрчлөх таны л зүйл юм аа. За тэгээд мөн дараа хамгийн сүүлийн зүйл нь болохоор та амьдралдаа учирж байгаа ямар нэгэн ситуацид орох юм бол тэр ситуацид маш олон төрлийн сонголтууд байгаа. Та тэр сонголтуудыг хийх нь бол бас таны өөр юм аа гэж байна. За түрүүндээ ярьжсэн нөгөө нэг хүчрхэг мэдрэмжтэй болохын тулд хэд хэдэн бас төлөвлөдийг хэрэгжилж байгаа юм да. Түрүүнд хамгийн ихний нэг нь болохоор pay off буюу ямар ашигтай байдал тухайн амьдралд чинь тохиолдож та ингээд цааш явж чадахгүй нэг гэдгийг одоо жигсааж харах. За тэгээд танд ямар бас ингээд боломжууд байна гэдгийг ойлгох. За дараагийн нэг бол өөрийгөө сонсоод сурах. Ингээд та хин нэгэнтэй ингээд найзуудтайгаа ярьж байхад өөрийнхөө яриаг бас ингээд ажиад үзээрэй. Бас найзуудынхаа яриаг ажиад үзээрэй. Маш олон хүмүүс ямар нэг зүйлээр байн гомдолдог, хүмүүсийн тохоо гомдолдог байдаг. Хэрвээ та үнэхээр гомдлсон байх юм бол яагаад та юм хүсэл дургу байгаа? Яагаад гомдлоод байгаа гийнхаа бас шалтгааныг олоод бас олж хэрэгтэй. За тэгээд амьдрал тохиолдож байгаа ямар нэгэн тийм нөхцөл байдал бол дараагийн зүйл нь болохоор амьдрал тохиолдож байгаа ямар нэгэн нөхцөл байдал бол байнга та өөрөө тэр нөхцөл байдлыг сонгох юм шүү гэж байна. Жишээлбэл ингээд найзтайгаа уулзаад байж исэн чинь найз чинь одоо жишээлбэл хоцроод ирлээ гэж бодъё л доо. Тэгээ хоцож ирсэн найздаа та дургу байх уу? Одоо эсвэл хоцож ирсэн найзаагаа хүлээж авахтаа өөр зүйл хийгээд тэгээд өөртөө хэрэгтэй цагийг гаргах уу гэдэг нь бол таны өөрөө чинь сонголт юм аа гэж байна. За тэгээд ямар ч нөхцөл байдалд бол сайн тал үргэлж байдаг. Тэрийг бол олж харах. За тэгээд шүмжлэлийг огт хийхгүй байх. За тэгээд ингээд та бас энэ нэг чаленж байгаа юм л да. 7 хоног нэг ч зүйлийн тухай шүмжлэхгүй явах гад үзээ чадах нь. Тэгээд туршаад үзээрэй. За тэгэнгүүт та ямар их зүйлийг шүмжилдэг, ямар их зүйлэнд гомдолдог байснаа бас мэдчих болох юм аа гэж. За дараагийн бүлэг нь болохоор өөдрөг үзэлтэн. Өөдрөг үзэлтэн гэдэг нь болохоор ингээд зохиолч маань ингээд оюутнуудаа өөдрөг үзэлтэн байх хэрэгтэй гэдэг ингээд яриангууд хүмүүс наа чи ямар ч ингээд амьдралаас тасарсан юм байна. Жохо амьдралтай байх юм яриач гэж реалистик юм яриач гэдэг. Гэтэл ингээд яг ингээд харах юм бол өөдрөг биш гутран үзэлтэй ямар нэгэн зүйлийн тухай санаа зовсон байхад санаа зовсон зүйлийг чи 90% ер нь гарч ирдэг юм байна л да. Жинхэнэ амьдрал дээр тохиолддог. Өөрөөр хэлбэл санаа зовсон тэр сөрөг бодлоо 10% нь л яг ихнээсээ тохиолддог. Тэгэхээр сөрөг бодол, өөдрөг бодлын аль нь тэр амьдралтай ойрхон байна гэхэлэр бас хэлгээд хэцүү байгаад. Тэгээд гол нь болохоор өөдрөг үзэлтэн байх хүмүүс чинь айгүй их тийм сайн зүйл амьдралтанд тохиолдог, хүмүүс ч гэсэн саатай байдаг тийм зүйл өөдрөг үзэлтэн хүмүүс маш ихээр тохиолдог. За тэгээд энэ ном дээр нэг жишээ байгаа юм л да. Хоёр одоо хичээл насны дундаж ирсэнний хоёр эмэгтэй. Тэгээд хоёуланд адилхан зүйл тохиолдсон. Тэр хоёулаа бол 40 гаруй насны. Тэгээд хоёулаа нөхөр нь одоо эрт нас орсон тийм зүйл тохиолдсон юм байна. Гэтэл нэг эмэгтэй нь болохоор нэлээд гутган гүцэлтэй. Тэгээд за одоо ингээд 40 гарсан юм чинь надтай хинч суухгүй. Би одоо ийм сайхан царай зүсээ алдсан. Би одоо ингээд ганцаараа нэг биеийг барах нэ гэдэг юм уу те. Тэгээд надаа амиач ажлын туршид байхгүй болохоор ажилд орох боломжгүй. За тэгээд ажлын ярилцлаганд очихдоо ингээд харсан чинь тэр ажлын одоо ярилцлага намайг бол авахгүй гэд ингээд ийм гутган үзэлтэй ингээд явсан. Тэгэнгүүт ингээд найзууд нь ч гэсэн уулзтаа аюу хэцүү болсон. Байнга л очихоор дандаа муу муухай зүйл ярьж байгаа гутган үзэлтэй болсон. Тэгэнгүүт ингээд найзууд нь ч гэсэн бас ингээд хаяа уулзахдаа уурхай болж гисэн. Тэгэнгүүт за ингээд хилээ өсдөө 40 гарахаар ингээд ганц бие хүмүүсийг хинч тоодгүй маа. Тэгээд би яг нэг баталж чинь амьдралд ингээд өөдлөхгүй нэ гэж иймэрхүү байдалтай басан. Гэтэл нөгөө нэг эмэгтэйд нь юу тохиолдсон байх лээ. Мэдээж нөхрөө нас орсныхан дараа нийлээ хэсэг хэцүү байдалтай болсон боловч буцааж босож ирээд би одоо буцаад амьдралаа авч явнаа. Би
жоохон ч гэсэн одоо мөнгө олж амьдралаа залгуулна. За тэгэнгүүтээ би залуудаа болохоор сайн дурын ажил хийжсэн тэр их туршлагаа үндэслээд энэ NGO-д ажилд орно гэд өөрөө ингээд хичээгээд явсан тэгсэн чинь ажлаа маш сайн хийгээд тэгээд ажлын газрынхан ч гэсэн маш дуртай болж гисэн. Тэгээд маш өөдрөг сэтгэлгээтэй. Тэгээд уулзах болгоно аюу гой залуу хүн шиг те энерги ихтэй. Тэгэнгүүт найзууд нь ч гэсэн маш дуртай. Найзууд нь ч гэсэн яг хэвэндээ өмнөшгөл ингэж байдаг байсан. За тэгээд энэ хоёр ингээд хүний жишээнээс ингээд харахаар зөвхөн өөдрөг үзэл, зөвхөн готрон үзэл ямар их том өөрчлөлт авчирдгийг болохоор хэлж харж байгаа юм л да. Тэгэхээр өөрлөгөө тийм сөрөг одоо бодлоодыг битгий хийгээч. Сөрөг бодлоод одоо авч хаяа. Зөвхөн эерэг бодлоор өөрийгөө тэжээ гэдэг энэ зүйлийг бол хэлж байгаа юм. За тэгээд түүний тулд болохоор ингээд маш олон төрлийн аргуудыг хэрэгж болно. Жишээлбэл одоо эерэг утгатай ном зохиол унших ч гэдэг юм уу, эсвэл тэр зүйлтэй олон хүмүүстэй ойролцоо байх. За одоо affirmation гэдэг эерэг утгатай үйлбэрүүдийг өдөр болгон өөртөө хэлж дадлжуулах гэх мэтлэн зүйлүүдийг хэлж байгаа юм. За тэгээд эерэг утгатай, эерэг бодолтой, эерэг тийм зүйлүүдийг өөртөө байнга ингэж авчрахын тулд одоо өглөө босгоос айхгуулаад сонголтуудаа зөв хийх хэрэгтэй. Жишээлбэл өглөө босоод өөртөө хэрэгтэй болох, өөрийгөө хүчрхэгжүүлэх, өөрийгөө хүчрэг мэдрэмж төрүүлэх тэдгээр үгнүүдийг өөртөө хэлэх. За тэгээд унтахаас өмнө бас тэрийг бодох ч гэдэг юм уу те. Өдөр ажилтаараа байж байхдаа нөгөө өглөө ботсон үгнүүдээ буцаад аффирмейшнүүдээ хэлэх ч гэдэг юм уу. Гэх мэтчлэн ерөөдөө өдөр тутмынхаа амьдралд тэр эерэг бодлуудыг аль болох оруулж ирэхийг хичээх хэрэгтэй. За тэгээд өмнө дурдж ясан тэр нэг хаархаа ангирч ингээд нэг таны толгой дээр чинь суужил чи чадахгүй, чи ийм болоогүй, чамд ийм одоо чадвар байхгүй, чамд өөртөө итгэл алга гэдэг гих мэтлэн ингээд толгойд чинь ингээд байн хилээд байгаа тэр чамайг хийж чадахгүй гэдэг байгаа тэр бодлууд байгаа шүү дээ. Тэр бодлоодыг болохоор аль болох чимээгүй болгоод тэгээд хэрэг тийм бодол орж ирэх юм бол зүгээрээ гэдэг ингээ хайчих хэрэгтэй. Тэгээд түүнийх нь оронд би одоо чадахгүй гэж магадгүй гэхдээ одоо сурах боломжтой байна. Би бол маш одоо сайн хийж явж байна гэдэг тийм эерэг бодлоодыг буцаад өөртөө одоо шингээгээд тэгээд эдгээр эерэг бодлоодоор ингэж амьдралаа тэтгэж явах хэрэгтэй мэ гэж байна. За дараагийн бүлэг дээр нь болохоор ойр дотны хүмүүс нь болохоор ерөнхийдөө таны эдгээр өөрчлөлтүүд чи хэрхэн хариу нөлөө үзүүлэх боломжтой, хариу үйлдэл үзүүлдэг вэ гэдэг тухай байгаа юм л да. Ингээд хичнээн ингээд сайнаар өөрчлөгдгөөд хичээгээд төрөл бүрийн зүйл хийж байгаа боловч таны хуучин найз нар тэгээд бүр эхнэр нөхөр ч юм уу за тэгээд мөн одоо ээж аав нар чинь хүртэл ингээд тодорхой хэмжээний бас хариу үйлдэл үзүүлэх боломжтой. За тэрний учир нь юу гэхээр одоо хүртэл хийж байсан таны дээр харилцаа холбооч нь болохоор таны хуучин тантай холбоотой байсан. Тэгэнгүүт ингээд байгаа дээр харилцаан чинь бол ингээд өөрчлөлт ороод эхэлж байгаа юм. За тэгээд та ямар хүмүүстэй ойр ойртлын хүмүүстэй байхаагаа бас сонгох нь таны бас чухал тий. Хэрвээ та маш тийм сөрөг бодолтой хүмүүстэй байнга ойрхон байдаг байх юм бол тэр чинь таныг буцаага сөрөг тал руу наваад ирнэ. Түрүүнд ямар өөдрөг үзэлтэй байх тухай ярьсан шүү дээ тий. За тэгвэл ингээд өөдрөг үзэлтэй хүмүүстэй цагаа өнгөрүүлнэгүүд буцаага та маш тийм өөдрөг үзэлтэй болоод эхэлдэг. За тэгээд жишээлбэл найз нөхдийн тухайд харж байгаа юм л да. Ингээд найз нөхдөд ингээд та сууж исэн чинь та нар ингээд нийлцээд хүм болоод байна уу? Ямар нэг зүйлээ байн гомдолж гин үү тий. Тийм одоо өөрсдөө сайн талаас нь хөгжүүлэх талаас нь харж гин үү тий. Эсвэл ингээл мандал муу юм ярьж гинөө эсвэл ингээл хүмүүсийн тухай л яриад яваад байна уу гэх мэтчлэн ярьж байгаа зүйлээ бас анхаарах хэрэгтэй. Түрүүн дээг хэлжсэн хамгийн ихний бүлгүүдээр барьсан иржсэн ярьж байгаа зүйл гэдэг чинь болохоор маш чухал юм тий. Танд буцаагаад тэр сэтгэл санаанд чинь бас нөлөөлдөг гэдгийг ойлгож байгаа шүү дээ тий. Одоо ингээд найз ингээд үзье жишээлбэл та ингээл би одоо ажиллаа орхиод тэгээд ингээд сургуульд сошиалаар сурахаар басан ингээд найзтай хэлээд үзье. Гэсэн чинь нэг найз нь болохоор өстө ямар гоё юм бэ өстө гоё сонсоод чинь чи өстө чадна те найзтай найз нь итгэж чинь ингээд сайн сураарай тэгээд инста мундаг зөрөгтэй алхам байна маш сайн би дэмжиж байгаа шүү гэж хэлэх. Нэг найз байхад нөгөө нэг найз нь болохоор тэгэхээр тийг хийх ч юм одоо чи чадах юм уу ийм одоо нас чинь ч явчлаа одоо ингээд нас гарсан байх чинь толгой чи ажиллахгүй яаж сурвал зурх юм чи одоо хүүхдээ яах юм хинт хэрэг чи харах юм ч гэдэг юм те тэг мөнгөгүй болохоор зүгээр юм уу чи чадах уу гэж байгаа асууж байгаа найз нь. Тэгэд энэ хоёрыг ингээд харахаар та айлантай нэлээд найзалмаар байна те та гэдэг тийм бас шийдвэр гаргах болж байгаа юм л да. Тэгэхээр
тийм хүчрэхэг таныг дэмждэг тийм найз нөхөрлийн хүрээгээр өөрийгөө хүрээлүүлэх маш чухал юм аа гэж байгаа. Тэгвэл одоо хуучин найзаа яах юм бэ? Бид нар одоо хамт нийлээд одоо юмны тогоомдолтой хүм олдог найзуудаа яах юм бэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр тийм асуулт гарч иж магадгүй. Тэгэх юм бол зүгээрээ тэр найзууд ч угаасаа л дараажийнхаа хүм болдог тийм бас найзаа угаасаа олчтой юм аа гэж зохиолч маань энэ дээр дурдсан байгаамаа. За тэгээ дараагийн нэг нэлээд бас таны өөрчлөлтөнд хариу үйлдэл үзүүлэх хүн бол мэдээж таны эхнэр юм нөхөр партнер ч юм байгаа. За тэгээд яагаад гэх юм бол хамгийн ойр дотны байдаг хүн чинь бол таны эхнэр нөхөр хамгийн олон цаг өнгөрөөдөг тий. Тэгээд заримдаа ингээд харахаар ингээд таны өөрчлөлтөнд сайнаар өөрчилж байгаагийн чинь төлөө ингээд одоо баяртай биш ч юм уу те тэр нь таалагдахгүй юм шиг санагдаж магадгүй. Гэтэл ясвын нэртэй яг сайн ярилцаад үзэх юм бол мэдээж ямар ч хүний эхнэр нөхөр нөгөө эхнэр нөхөрөөгөө өөрийгөө сайнаар яваасаа гэж угаасаа бодож байгаа шүү дээ те. Тэр болохоор хоорондоо ярилцах нь маш чухал. Ном дээр нэг жишээ байгаа юм л да. Нэг эхнэр нь болохоор эхнэр нь орон зайнаас айх өвчтөд ингээ гадаа гарч чаддгүй дандаа гэртээ байдаг. Тэгээ нөхөр нь бүгд гадны ажлуудыг зохицуулдаг те. Жишээл дэлгүүр орох хүмүүстэй уулзах нөхөр нь идэг. Тэгээд эхнэр нь нэг удаа ер нь эннээсээ сайжръя гэд тэгээд энэ зохиолчийн маань лекцэнд суугаад ингээд орон зайнаас айх өвчнөөс салсан юм байна. За тэгээд тэгсэн чинь болохоор нөхөр нь сүүл рүүгээ эхнэрийнхээ энэ шинэ өөрчлөлтөнд жоохон сөргөөр хандаж гисэн. Тэгээд эхнэр нь ингээд манай нөхөр ерөөсөн миний сайнаар өөрчлөж байгааг хүлээн зөвшөөрөхгүй байна. Аюу хэцүү байна гэд ингээд яасан. Гэтэл яг үнийхт юу юм бэ гэхлээр ярилцаад үзсэн чинь нөхөр нь нэгдүгээрт бол мэдээж эхнэрийнхээ энэ том өөрчлөлт нь бас нэлийн ингээд айсан. За хоёрдугаарт нь болохоор үнэхээр айгаад гадуур явж байгаад муу зүйл тохиолдчих үедээ гээд айгаад жижигхэн гэртээ үлдээ гэдэг хэлж ихэлсэн байдаг. Гэтэл яг үнээрээ болгоомод нөхөр нь үнэхээр сайн зүйлийг хийхийг хүссэн. Тэ сайн зүйл тохиолдосоо сайжрасаа гэж их хүссэн. Згсэн боловч эхнэрийнхээ төлөө айсан байгаа юм л да. Тэгээд ингээд яриад үзэхээр ингээд учир нь алдж байгаа юм. Тэгэхээр яг үний хэрэгтэйхэн бол хоорондоо ингээд ярилцаж үзэх, яагаад тэр зүйлийг хариу үйлдэл үзүүлснээр нь ойлгох гэдэг нь бол маш чухал болж байгаа юм. Зүгээр л нэг одоо эхнэр юм уу нөхрийгөө муу яваасаа гэдэг дээр биш. Хамгийн гол нь тэр нь болохоор сайн яваасаа. Гэхдээ өөрчлөлтөнд нь яаж хариу үйлдэлүүдээ мэдэхгүй байсан гэж байгаа юм л да. Тэгэхээр тэрийг ярилцах хэрэгтэй. За заримдаа бас аав ээж нар бас таны одоо сайнаар хийж байгаа зүйлд бас ингээд буруу одоо сөргөөр хандах бас хандлага гардаг. Тэгээ тэрэн дээр нь бас ярилцах хэрэгтэй маа. Гол нь болохоор хоёр талын ашигтай тэр байдлыг нь win-win situation тэрийг үзүүлээ. Тэгээд одоо хоорондоо ярилцаад яагаад энэ одоо миний шинэ өөрчлөлтөнд таарахгүй байгаа юм бэ гэдгийг учирлаж ойлгуулах тэр зүйл байгаа юм л да. Жишээлбэл ингээд энэ юм ярин жишээ байгаа. Эхнэр нэг жаа байхгүй юу? Тэр нэг шинэ ажилд ороод байсан чинь одоо нөгөө эхнэр юм нөхөр нь шинэ ажилд орсон. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг эхнэр нөхөр нь хэлж байгаа. Чи одоо ингээ шинэ ажилд орсноос хойш ерөөсө орон гэртеж харагдгаа байдлаа тий. Ерөөсө өөрөөгөө л ерөөсө боддог бол амар амиа хичээсэн болч та. Чи одоо ийм байв дандаа ийм байх юм гэл ингээ хэлжэлтэй. Тэгээ хариулт нь болохоор та ингээд өөрчлөгдөхөө шинэ ажилд орчод байж адил ингэж хэлэх юм бол хариултанд нь болохоор ингэж хариулж болохгүй тий. Нэгдүгээр хариулт нь бол буруу хариулт нь болохоор ингэж байхгүй. Чийс намайг ажиллаа одоо чи намайг ингээд амиа хийжсэн гэж бодож байгаа хин энэ гэр бүлийн төлөө чи явж байгаа. Би одоо ингээд хичээх цаг наасан би өөрийнхөө төлөө явж болдгоо юм гэхэд ингээд айгу сөргөөр хариулах. Харин тэрний эсрэгээр сайнаар одоо сайн талаас нь хариулъя гэх юм бол жишээ нь чи одоо чамайг ойлгож байна тий. Би ингээд өөрийгөө амиа хийжсэн юм шиг харагдчих магадгүй. Яагаад гэх юм бол би өмнө нь бол илүү их цагийг гэр бүлтэй зарцуулдаг, илүү их цагийг чамтай зарцуулдаг байсан. Одоо тэгээд харин шинэ ажил хийснээс чадхаа болсон. Яг үнэн би бол тэрийг хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ энэ шинэ ажил гэдэг маань болохоор миний хувьд карьерийн хувьд бол маш тийм чухал зүйл юм аа. Тэрийг ойлгооч. Хэрэг би одоо энэ дээр ингээд цагаа гаргаад ингэж хийхгүй байх юм бол дараа нь ирээдүйд би өөртөө болон чамд дараа нь гомдох гээд байна. Тэгээд одоо яг энэ цаг мөчид чамаас одоо маш их дэмжлэг хэрэгтэй байна. Намайг одоо энэ шинэ ажил дээр амжилттай явахад одоо надад туслаач тий. Тийм болохоор мэдээж ингээд яг одоо болохоор би амиа хичээсэн юм шиг ерөөс цагаа зарцуулахгүй юм санагдаж байгаа боловч яг одоо чиний дэмжлэг хэрэгтэй. Ирээдүйд би бол хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд би чамд хайртай. Тэгээд одоо энэ байдлаа тий цагаа зарцуулахгүй юм санагдаж байгаа тэр байдлаа сайжруулахад юу хийх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд хоёулаа ярилцъя гэж ингэж хариу хийх юм бол шал өөр байгааз. Тэгэхээр ингээд нөгөө талынхаа
нөгөө хүмүүнийхээ таны байгаа өөрчлөлтөнд яагаад тэгэж хайрыг үзүүлж байгаа одоо реакшн үзүүлж байгааг нь ойлгоод за тэрэнд нь яаж тэр байдлыг сайжруулах уу гэдгээ хэлээд бас өөрийнхөө талынхаа ситүэйшнийг тайлбарлах гэх мэтлэн иймэрхүү байдлаар win-win одоо хоёр талдаа бас хэрэгтэй зүйлээр ингэж байдлыг бол ерөнхийдөө шийдэж болж байгаа маа. За тэгээд энэ бүлэг дээр ингээд дуусчихна. За тэгээд үргэлжлүүлээд 7 дугаар бүлэг дээр болохоор шийдвэр хэрхэн гаргах талаар түүнтэй холбоотой айцыг хэрхэн даван туулах талаар зөвлөгөө өгдөг. За энэ дээр бид нар ер нь бол аливаа шийдвэрийг гаргахын тулд энэ буруу байвал яана, буруу шийдвэр гаргачихвал яана гэж их айдаг. Энэ маань алтхаас айдас за тэгээд төгс байхыг хүсэх те олон зүйлтэй холбоотой. Гэтэл яг үндэ буруу шийдвэр гэж үндэ байдаггүй. Бид нэр тэгээ ямар нэгэн шийдвэр гаргасан ч гэсэн тэрнээсээ суралцаал дараа нь илүү сайжрах боломжууд хизээд ямагт байдаг. Үүнийгээ зохиогч маань no lose model гэж нэрлэдэг байгаа юм. Алдах боломжгүй тийм цагураа ямар ч тийм алдаа гарахгүй гэсэн юм одоо ухагтхан. За тэгэхээр одоо шийдвэр гаргахаа өмнө ямар алхмуудыг хийвхэ гэж. За би алдах зүйл байхгүй. За би эндээс ямар нэгэн мөнгө алдаж болно, цаг хугацаа алдаж болно, магадгүй найз нөхдөд алдаж болно. Гэхдээ би эндээс суралцсан. Энд чинь бас л нэг юм суралцах алхам шүү дээ. Би эндээс experience туршлага олж авна гэдэг үүднээс харах юм бол ямар ч шийдвэр алдаа болохгүй гэдгийг хэлээд ойлгох юм байна. За тэгээд дараа нь бас яах вэ гэхээр за олон хүмүүсээс асуух те. За энэ шийдвэр маань яг зөв зүйтэй юу гэдгээ ингээд нягтлах, хүмүүстэй ярилцах, одоо судалгаа хийх те. Тэр бол угаасаа мэдээж чухал. За мөн одоо таны амьдралд хамгийн чухал зүйл юу вэ? Урт хугацаанд та юу хийхийг хүсэж байгаа вэ гэдгээ те бас бодох. Тэнтэй чинь энэ шийдвэр яаж уялдаж байгаа вэ гэдгээ бодох бас айгүй чухал. За тэгээд өөрийнхөө нөгөө нэг зүүн совинд бас итгэх таны нэг мэдрэмж өгдөг шүү дээ. За ингэчвэл нэг л болохгүй байх шин. Яг логикоор бодоход болох гээд байгаа юм шиг мөртлөө ингээд миний мэдрэмж нэг л биш байна. Тэр чинь бас үнэн зүйлүүдийг хэлдэг. Тэгэхээр шийдвэр гаргахаа өмнө сайн зүйлүүдийг хийх нь байна. Ямар ч хэлсэн одоо тий буруу шийдвэр гэж байхгүй гэдгийг ойлгох нь байна. Хүмүүстэй ярилцаж үзэх нь байна. Амьдралч юу чухал вэ гэдгээ дахиад нэг хэрэгцүүлэх нь байна. Тэгээд бас мэдрэмжэндээ итгэх нь байна. За ингэж шийдвэрээ гаргана. За шийдвэр гаргасны дараа яах вэ гэхээр одоо би expectation буюу хүлээлттэй бас ингээд өсөр хаяах нь байна. Хүлээлттэйгээ зуралдаад л байх юм бол ямар ч шийдвэр буруу юм шиг санагдана. Тэгэхээр байгаа нөхцөл байдалтайгаа эвлэрээд одоо шийдвэр гаргасны дараа ямар ч үр дагавар гарсан бай гэсэн тэрийг хүлээлттэйгээ харьцуулахгүй байх хэрэгтэй байна. За мөн одоо тухайн шийдвэрээс чинь гарч байгаа үр дагавар зөвхөн таны л хариуцлага, өөр хэний ч буруу биш гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Хэн нэг буруутгаал те хохирогчийн сэтгэл зүйтэй хандаад байвал та хизээж амьдралтаа эзэн болохгүй, шийдвэртээ эзэн болохгүй. Нөгөө нэг түрүү ярьжсэн өөртөө итгэлтэй, хүчтэй хүн бол амьдралтаа эзэн байдаг те. Өөрийнхөө шийдвэр ч гэсэн эзэн байдаг, үр дагавартай эзэн байдаг. Тэр утгаараа альва шийдвэрийн үр дагаврыг хэн нэгний буруу болгож болохгүй. Энэ бол таны хариуцлага. Та зүгээр энээс суралцаад үргэлжлэх хэрэгтэй. За тэгээд мөн одоо хийж авах үед чинь нэг л биш юм шиг санагдаж болно те. Энэ би нэг л буруу яваадах шиг байна. Буруу болчих шиг боллоо. Энийгээ жоохон засах хэрэгтэй гэсэн мэдрэмж төрөөд байвал хичнээн цаг хугацаа, мөнгө төгрөг, эрч хүч тэнд энерги зарцуулагдсан ч бай. Тэндээ уягдаад байлгүйгээш одоо чиглэлээ өөрчлөх, шийдвэрээ өөрчлөх, засах боломжууд хизээд байдаг. Тэрийг бас анзаарах хэрэгтэй. Угаасаа хүн чинь ингээд алдахгүйгээр шулуун замаар явна гэж байдгүй. Им зигзаг хэлбэрээр ингээд далигаал, мөрийгаал тэгэл тэрийгээ засаал ингээд зөв газар очдог. Гол нь хаана одоо зам маань буруу тишээ явчих гээд байна вэ гэдгээ мэдрэх, анзаарах айгүй чухал. Тэр алдаагаа засах айгүй чухлаа гэж хэлээд байгаа юм л да. За тэгээд
хэрвээ та ерөөсөө алдаа гаргаагүй бол тий ингээд ойрын үед ерөөсөө алдаа гаргахгүй зүгээр л ингээл шулуунд артан замаар алхаад байгаа бол та үнэндээ ямар ч эрсдэл хийхгүй байх гэсэн үг ээ. Шинэ зүйл оролдохгүй байх гэсэн үг, оролцохгүй байх гэсэн үг. Тэгэхээр та оролцох хэрэгтэй, шинэ зүйлүүдийг хийж үзэх хэрэгтэй. Тэгэх тусам баталгаатай та алдаа гаргана. Тэр алдаагаа харин тэрнээсээ суралцаад илүү дараагийн түвшинд өөрийгөө хөгжүүлээд явахд л хангалттай гэж хэлж байгаа юм. За тэгээд шийдвэр гаргалттай холбоотой айцаа даван тулах 4 дасгал зааж өгсөн байна. Эхнийх нь болохоор за танд ингээ 2 3 сонголт байлаа гэж үтэй те шийдвэр гаргах гээд эргэлзээд байгаа тэр сонголтуудынхаа давуу талуудыг ингээ чагсаагаад үз. Тэгэнгүүт чинь сонголт болгонд өөрийн гэсэн давуу талууд байгаа. Сонголт болгон одоо онцлогтой. Тэгэхээр танд алдах зүйл байхгүй байгаа зү гэдгийг та тэгэр анзаарах. За хоёрдугаарт ер нь бол гэхдээ ихэнх зүйлд одоо шийдвэр нэг чухал биш байд гэдгийг анзаарах хэрэгтэй. Одоо таны юу идэх, өнөөдөр юу өмсөх те ямар кино үзэх гэдэг ч юм уу иймэрхүү жижиг зүйлүүд жишээлбэл гэлтэн дээр нэг хэрэгэлзээл байх шаардлага байхгүй. Энэ бол нэг хамаатай, нэг чухал зүйл биш ээ. Энэ ямар хамаатай юм бэ гэдэг үгийг та бас хаяа өөртөө хэлж сурах хэрэгтэй. За бас нэг зүйл нь болохоор юу ч болсон гэсэн би үнийг одоо хандл хийж чадах буюу би энийг болгоч л таараа би энэ учрыг олж л таараа гэж өөртөө хэлэх хэрэгтэй. Зүгээрээ санаа зовлтгүй би учрыг олох болно гэж өөртөө хэлэх хэрэгтэй. За тэгээд хэрвээ ямар нэгэн зүйл болохгүй байгаа юм шиг мэдрэмж төрөөд таны биеийн ямар нэгэн хэсэгт те ингээд буруу мэдрэмж төрөөд одоо эргэлдсэн, тэнэгэлдсэн сэтгэл ханамж муутай тийм мэдрэмж төрөх юм бол тэрийгээ сайн анзаараад нэг л буруу байх шиг байна. Нэг л зүг биш байх шиг байна. Засъя гэж тэр орлогоодыг хийх хэрэгтэй гэсэн ийм дасгалуудыг зааж өгсөн байна. За тэгээ үргэлжлүүлээд хэрхэн баланстай амьдрах вэ гэсэн хэсэг байна. За ер нь ягаад хүний амьдрал баланс хэрэгтэй вэ гэж за жишээлбэл одоо ажилдаа хамаг амьдралаа зориулсан хүн байлаа гэж бодъё л да. Тэр ажилласаа тэтгэврт гарлаа. Эсвэл тэр ажил нь дампуурлаа. Тэгэх юм бол тэр хүн яадаг вэ гэхээр асар их сэтгэл готролд ордог. Ягаад гэвэл таны одоо бүх амьдрал ажил байсан байна шүү дээ, тий? Эсвэл одоо бүх амьдралаа одоо хүүхдэд зориулсан байлаа гэж бодъё. Хүүхдэн тэгвэл одоо их сургуульд ороод танаас холдоод явлаа. Таны амьдрал утга учиргүй мэд санагдана. Бас л адилхан таны одоо аз жаргалын түвшинд чинь нөлөөлж эхэлнэ. Тэгэхээр энэ дээр баланс аягүй чухлаа. Хүний амьдралаа ганцхан зүйл зориулах бол эрсдэлтэй байдаг. Олон зүйлээр баяжуулах хэрэгтэй. За энэ дээр жишээлбэл хобби, за амралт, гэр бүл, ганцаараа өнгөрүүлэх цаг, хувийн өсөн дэвжих, одоо орон зай, ажил, одоо дотны харилцаа холбоо, найз нөхөд, за тэгээд бусдад үзүүлэх хувь нэмэр гэсэн ийм талбаруудад өөрийнхөө энергийг баланстайгаар хуваарлах хэрэгтэй. Амьдралаа ингэж өргөжүүлэн баяжуулж байж нэг зүйл нь бүтлгүй байсан ч гэсэн бусад зүйлүүдээрээ өөрийгөө тижээжтэй амьдралаа баялаг байлгаж илүү аз жаргалтай байх тусалдаг юм байна л та. За тэгээд аль ч талбарт бас 100% хичээх хэрэгтэй. Тэгэхгүй одоо зэн дээр жишээ байгаа юм л да. Нэг ажил байлаа гэж үтэй ажил төр зүрийн ажилд орсон. За энэ төр зүрийн ажил юм чин дээ гэд ийм хоёрын орон сэтгэлгээтэй хандвал яах вэ? Та тэр ажилласаа уйдна, залхна, хурдан цаг хугацаа өнгөрөөсэй гэж бодно. За тэгээд магадгүй тэн дээр гаргасан тэр хоёр томол дутууд булмаг гүйцэтгэл чинь дараагийн ажил чинь нөлөөлөхийг үгүйсэхгүй тий. Тэгэхээр тэр таны төр зүрийн ажил байж болно. Гэхдээ тэрэнд 100% өөрийгөө зарцуулаад тэгээд та тэр ажилд хамгийн чухал хүн мэтэр өөрийгөө төсөөлөд хичээх хэрэгтэй. Юу гэдгийг те тэр ажлынхаа талаар өдөр болгон төлөвлөгөө гарга, өдрийн төгсгөл тэрийг дүүгэн цэгэн за тэгээд өөрийнхөө ажлаас гадуурх өөрт унагцсан үүргээс гадуурх асуудлуудыг олж харах, хамт олонны уур амьсгалыг сайхан болгоход анхаарах гэх мэтчлэн ингээд зорилготойгоор өөрийгөө 100% зориулсны дараа ямар зүйл мэдрэгдэх вэ? Сэтгэл ханамж
тэр ажилласаа авах сэтгэл ханамж өмнө нь бол уйдгар гуниг те залхах тийм мэдрэмж авдаг байсан бол өөрийгөө 100% зориулснараа тэрнээс сэтгэл ханамжийг авна. За хөгжилтэй мэдрэмж авна, уйдахгүй. За тэгээд бусдаас бас ирж байгаа таны талаар хүнлгээд магадгүй дараагийн ажилд нөлөөлөх те. Бас та би ийм юмыг оролдоод үзэх юм бол чаддгийм байж дээ гэж өөртөө итгэх итгэл чинь нэмэгдэнэ. Өөрийгөө бас шинээр олж нээн, өөрийн шин чадваруудыг хөгжүүлнэ гэх мэтчлэн олон давуу талтай. Тэгэхээр одоо энэ саяын амьдралын ямар ч талбарт те хобби байна, амралт байна, гэр бүл байна, ганцаараа өнгөрөөх цаг, хувийн өсөн дэвжилт, ажил, дотны холбоо харилцаа, за тэгээд найз гэх мэтчлэн те бүх талбарт өөрийгөө 100% нэгэн тал тэр зүйлийг хийж байгаа бол 100% зарцуулах хэрэгтэй. Бас маш бүтээлчээр хандах хэрэгтэй. 100% өөрийгөө зарцуулан бүтээлчээр хандна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр за жишээлбэл одоо тий хувийн өсөн дэвжилттэй би нэг л ахиц гарахгүй байна. Миний амьдралын энэ талбар нэг л ядмагхан байна. Би энийг ингээд баяжуулмаар байна. Дараагийн түвшинд гаргамаар байна гэж бодож байгаа бол за жишээлбэл та одоо сургалт авъя гэж бодъё тий өөрийгөө шинэ хэл үзье. Одоо шинэ чадвар сургах юм сургалт авлаа гэж үү те. Тэр сургалтаа зүгээр л нэг дипломны төлөө нэг сертификатны төлөө авах уу эсвэл жинхэнэ сурсан шиг сураад хичээл болгоныг чанартай хийгээ, даалгаврын чанартай хийгээ, дараагийн хичээлээ бэлдээд ингэж хийсэн шиг хийх үү. Энэ бол асар чанарын ялгаатай тий. За эсвэл одоо найз нөхд байлаа гэж бодоход найз нөхдөөгөө уулзах учрах цагаа төлөвлөх, тэд нартай бас сэтгэлээ зориулах, за талархсан баярлсан үгээ хэлж байх, магтаж урамшуулах. За тэгээд тэднэртэйгээ найз нартайгаа байх үедээ үүр зүйл сатаарахгүй байх, 100% тэдний ярьж байгаа, хэлж байгаа, санаа зовж байгаа зүйлүүдтэй хамт байх, анхаарлаа төвлөрүүлэх гэх мэтчлэн. За эсвэл одоо амралт байна тий. Амралтыг ч гэсэн амарсан шиг амрах хэрэгтэй. За энийг тэгтээ заавал ингээл амралтын өдрийг хүлээгээл бусад өдөр ингээл амрал байхгүй мэт хандах шаардлага байхгүй. Holiday гэдэг үг байдагчлан holy hour гэдэг ухагт хууныг өөртөө бий болго өдөр болгон нэг цагийг өөрийнхөө дуртай зүйлийг хийж те ажиллаа бодохгүй өөр зүйл бодохгүйгээр зүгээр л ингээд амрах ухаан санаагаа зүгээр тайвшруулах тийм зүйлд зарцуулах тэрийг ингээд төлөвлөх тэр нь бас ингээд те иймэрхүү байдлаар одоо амралтанда бүтээлчээр хандах өөрийгөө зориулах гэдэг бас аюул чухал. Гэх мэтчлэн одоо амьдралынхаа талбар болгонд өөрийгөө зориулахаа одоо өдөр болгон үнийгаа хийх дээрээ бас анхаарлаа төвлөрүүлэх аюул чухлаа гэж тэр хэлж байгаамаа. Бид нар чинь нөгөө одоо сарын төлөвлөгөө, жилийн төлөвлөгөө энэ төр гээл өгнө боловсруулах үедээ эдгээр зүйлүүдийг бодоол за би хоббигоо ингэж хөгжүүлнэ, амралтаа ингэж зохицуулна, хувийн өсөлт төвчлээ ингэн одоо ажил карьераа ингэн гэр бүлдээ ингэ цагаа зарцуулна гэл бичдэг төлөвлөдөг боловч үнийгээ өдөр болгон ямар үйлдэл хийх вэ гэдэг дээр унгааж чаддаггүй, жижиглж чаддаггүй. Энийг нэг 7 хоногийн ч юм уу, сарын ч юм уу, жилийн ч юм уу төлөвлөгөө болгоод орчихоор энийг өдөр болгон санаж явахгүй болохоор энэ бол зүгээр цаасан дээр л ингээд хоцордог бодит амьдрал дээр бэлдүү зүйл болоод үлдчихэж тийм байна. Тэгэхээр үнийг өдөр болгон санаж явах хэрэгтэй гэж зөвхөч мэ сануулсан. За тэгээ дараагийн бүлэг дээр болохоор хорвоо ертөнцид заа гэж хэлцгээе гэсэн юм хэсэг байгаа. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бид нар ингээд нөхцөл байдал тэг хэцүү нөхцөл байдал асуудал үүсэнгүүт уур хүрдэг, бухимддаг, ягаад ийм байгаа, ягаад надад ийм зүйл тохиолж байгаа юм ч гэдэг юм уу тий. Ингээд дотроос шууд ингээд эсэргүүцэх мэдрэмжүүд төрдөг юм байна л да. За тэгээд энэ ямар хор уршигтай вэ гэхээр та энэ ийм хариу үйлдэл үзүүлснээрээ нэгдүгээр өөрийгөө хохирогчийн сэтгэл зүйтэй болгож чинь надад ийм зүйл тохиолдчихлоо. Би одоо яах юм? Энд хэн нэгэн буруутай одоо тий би бол зүгээр л мөрөөрөө байсан. Надад ийм зүйл тохиолдохсгүй. Та бас цаг алдаад байгаа байхгүй юу? Асар их сэтгэл зүйн хувьд ийм сөрөг мэдрэмжүүдийг өөртөө байлгаад байхаас гадна цаг алдаад энэ нөхцөл байдлынхаа төлөө ямар ч хариу үйлдэл үзүүлэхгүйгээр тий арга хэмжээ авахгүйгээр ингээд одоо гацчаад байна гэсэн үг. За тэхийнхээ оронд энэ нөхцөл байдал заа гэж хэлье. За ийм юм тохиолдсон юм байна. Ойлголоо. За би энийг яаж өөртөө
зөвөр одоо өөртөө давуу тал болгож ашиглах вэ? Энээс би юу суралцаж болох вэ? Энийг би яаж шийдэж болох вэ гэдэг талаас нь бодох хэрэгтэй байна. За тэгэхээр зохиогч маань 5 алхам хэлж байгаа юм л та. Эхлээд ямар нэгэн хэцүү нөхцөл байдал үүсгэхэд та ямар хариу үйлдэл үзүүлэх гээд байна вэ гэдгийг анзаарна. Дотор чинь ингээл эсэргүүцэл төрүүлэн үү те. Тэр үед нь та өөртөө гэж хэлэх вэ гэхээр амьдрал чамд лимон өгч болно. Та тэрнгээр лимоны жуус хий. Ямар ч нөхцөл байдлыг өөртөө давуу талтай болгож ашиглаж болно шүү дээ. Энд yes гэж хэлье, за гэж хэлье гэж бодох хэрэгтэй юм. За тэгээд автоматарч болох өвчөөч болтгой толгоогоо дохиод за гэж тэр нөхцөл байдалд хэлье. За тэгэнгүүтээ өөрийнхөө ингээд чангарсан байгаа булчингуудыг биенд чинь ингээд зангираад байгаа, эсэргүүцэд байгаа хэсгүүдээ мэдрий, тэрийгэ тайвшруулъя. За тэгээд дараагийн алхам бол бодож эхлэх юм байна. За би энэ нөхцөл байдлыг яаж өөртөө эргээр давуу тал болгож ашиглах вэ? Эндээс юу суралцах вэ? Яаж хийх вэ гэж бодож эхлэх юм байна. За тэгээд хамгийн сүүлд нь энэ бол бас тийм амар зүйл биш ээ. Баг багаар та өөрийгөө дадлагжуулахаас эхэлнэ. Жижигхэн зүйлээс ч гэсэн энэ зүйлийг одоо энэ сэтгхүүгтэй нөхцөл байдал заа гэж хэлэх энэ одоо сэтгхүүг одоо та дадлагжуулж өөртөө суулгах хэрэгтэй. Жишээлбэл одоо хүн таныг хүлээлгчлээ гэж бодъё те. Тувсан цагаасаа нэлээд хоцроод ингээд хүлээлгчлээ гэж бодъё. Та тэр үед яах вэ? Бухимдэнтэй яагаад ингэж байгаа юм байж болохгүй шүү дээ. Ямар ажлын ёс зүггүй юу ч гэдгийг те. Та тэгэж бодоод ингээд бухимдаад иж болно. Ингэснээрээ юу өөрчлөгдөх вэ? Тэр хүн таны хүлээлгдгэрэл нөхцөл байдал өөрчлөгдөхгүй. Та өөрийгөө л бухимдуулна. За тэгэхээр ингэснийхээ оронд за би хүлээж авах цагаа яаж ашиглаж болох вэ? Өнөөдөр болсон зүйлүүдийг зэгцлэе, ажиллаа зэгцлэе, бодлоо зэгцлэе, үлдсэн цаг хугацаагаа төлөвлөе гэдэг ч юм уу. Ажиллаа хийгээ сууж ийч гэдэг юм уу те. Надад ийм чимээгүй ганцаараа байх цаг гинтхэн би болчлоо. Энд чинь ямар сайхан завшаан бэ гэж бодох гэж тэр цаг хугацааг ашиглах гэдэг бол шал өөр. Тэгэхээр энэ хандлага бид нар ингээд өөрчлөхөөс эхлэх юм байна. Нөхцөл байдалд заа гэж хэлээд тэрийг яаж эргээр ашиглаж өөртөө давуу талтайгаар үйлдэл хийх вэ гэдгээ бодож эхлэхээс эхлэх юм байна. За дараагийн бүлэг дээр болохоор ерөнхийдөө хайр бол итгэлийг сонгоо гэж байгаа юм. Ингээд хүмүүс ингээд сайн зүйлийг ямар нэгэн сэтгэлээр хийж байгаа юм шиг харагддаг боловч ихэнх үедээ нь болохоор ингээд би энэ зүйлийг хийчих юм бол дараа нь нэг сайн зүйл авахын надад буцаж ирэх юм шиг сэтгэлтэй өөрөөр хэлбэл нэг барьтаарын системтэй юм шиг хийж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл би өгөө дараа нь надад ирнэ гэдэг те хариутай гэж гэдэг шүү те. Тэгэхээр үнэхээр инэрэнгөө сэтгэлээр хариугүйгээр хийхээр бид нэр илүү их хүчрхэг мэдрэмжтэй болж буцаагаад бид нар ямар нэгэн зүйлээс айхаа боддөг юм байна л да. За тэгээд яагаад бид нар ингээд хариугүй нэрнгүй сэтгэлээр ямар нэгэн зүйлийг хийхэд хэцүү байдаг вэ гэхээр зохиолчийн өөрийнх нь хэлж байгаагаар болохоор бид нар үнэхээр яг л ингээл жинхэнэ ингээд өсөж торинсон яг тийм том хүн басан хүн л энийг өөрийнхөдөө хийж чаддаг. Гэтэл яг үний эрэхтэй ахын бол сэтгэл зүйн үед олон хүмүүс ерөөсөө бүтэн ийм том хүн басан байж чадаагүй байдаг. За тэгээ хоёрдугаарт нь болохоор ингээд энэрнгүй сэтгэлээр ямар ч хариугүй сайн зүйл хийх гэдэг нь болохоор ийм сурж авдаг скилийн нэг юм аа гэж байгаа юм. Тэгээд ингээд бодоод үзэхээр яг ингээд хүүхэд ингээд жоохон байхаас төрсөн цагаас л ихтүүлээд би авъя гэдэг юм хэвдэ шүү дээ тий. Жишээл би хоол идмээр байна. Би ингэж одоо тухтай унтмаар байна. Надад ийм зүйл хэрэгтэй байна гэж ингээд баян ингэж авдаг. За тэгээд түүнээс нь болоод ерөнхийдөө байгалийн жамаар л одоо ингээд надад хэрэгтэй гэдэг тийм зүйл ингээд бид нэр сурцсан байдаг тий. За тэгээд түүнээсээ гарахын тулд өөрөө бүр ингээд яг бодоод ухамсарын төвшөнд бодоод за би хүнд өгье ямар нэгэн хариугүй зүйл өгье гэж хариугүйгээр сайн зүйл хийе гэж ингэж гарч ирж байгаа нь болохоор байнга ингэж дадал зуушил басан ийм заавал ухамсарын төвшөнд бодож хийж байгаа тийм үйлдэлүүдийн нэг байдаг гэж байгаа юм. За тэгээд бид нар ингээд ямар нэгэн зүйл ингээд сайн зүйл хийчээ дараа нөгөөх нь ингээд хариу нь гарч ирэхгүй болохоор энэ ингээд намайг ашиглажлаа гэж яг их бодогддаг тий. Ашиглагдаад байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тэгээ түүнээс болоод бас нөгөө талаас сайн зүйлүүд ингээд хариу нэхгүйгээр хийхгүй байх
ихсдэг юм байна. За тэгвэл ингэж амьдралд одоо хариу нэхгүйгээр сайн зүйлүүдийг хийхийн тулд хэрэглэх аргуудыг бас энэ хэлж байгаа юм л да. Нэгдүгээрт нь болохоор мэдээж хамгийн амархан зүйл болохоор хүмүүст талархах, хүмүүст баярлаа гэж гэдэг үгийг хэлэх. Ялангуяа ингээд айгүй амархан юм шиг сонсогдож магадгүй ч гэсэн ямар ердийн одоо хүмүүст ингээд баярлаа гэж өдөр тутмынхаа амьдралд хэлгээс гадна өөрт чинь хэцүү зүйл тийм өөрт чинь муу зүйлийг хийсэн хүмүүс ч юм уу тэр хүний тухай ботхоор дургуж өгөрдөг тэр хүмүүс хүртэл ингэж баярлаа гэж хэлэх тийм хүчтэй болохыг энэ ном дээр бас хэлж байгаа юм. Тэгээд өөрөөр хэлбэл юу гэсэн бэ гэхээр тэрхүү тийм байдлыг танд авчирсан. Гэхдээ та тэр байдлаас ямар нэгэн зүйлийг сурсан байж таараа тэр хэцүү байдалд орсон боловч одоо жишээлбэл ингээд маш тийм муухай экстэй байсан гэж бодлоо. Гэхдээ одоо та тэр харилцаанаас юу сурсан бэ гэхээр дахиж яаж ийм зүйлээс холдох вэ? Яавал ийм зүйлд учрахгүй байх вэ гэдэг юм уу те? Ямар нэгэн байдлаар тухайн тэр хэцүү байдлаас та ямар нэгэн сурсан байгаа. Тэгээд тэр хүнд нь буцаагаад баярлаа гэж хэлэх тэр хүчийг олддог байна. Тэгэхээр өөрийнхөө найз нөхөд байна те танихгүй хүн байж болно гэр бүлийн хүмүүс хайртай хүн бидгээр бүх зүйлүүдэд баярлаа гэж талархлын үгийг илэрхийлэх гэдэг маань нэг төрлийн бас ингэж өгч байгаа одоо нэг төрлийн хэлбэр юм аа. За тэгээд дараа нь анхаарал хандуулах гудамжинд ингээд явж байгаа ч юм уу эсвэл дэлгүүрт ороод танд ингээд одоо таны зүйл ингээд бичүүлээд бараа гэж бичүүлээд авч байгаа тэр хүнд одоо ингээд утсан дээр ингээд та ингээл мөнгөд төлөөл ингээд нүүр мөрлөнд харахгүй байхын оронд харин нүд рүү нь хараад баярлаа гэж хэлээд тухайн хүн анхаарал хандуулах гэдэг нь болохоор буцаагаад маш гоё мэдрэмж төрүүлдэг. Яагаад гэх юм бол та тэр хүнийг ажиллаж байгааг нь үнэлээд та тэр зүйл хийсний төлөө та баярлж байгаа учраас энэ зүйлийг бас хийж болох нь байна. За бас нөгөө нэг зүйл хийж болцсон болохоор хэрэгтэй мэдээллийг нь болохоор өгөх, хэрэгтэй мэдээллийг бэлгэлэх гэж байгаа юм. Энэ бол бас бидний подкаст гэдэг бас нэг зүйлтэй хийж байгаа одоо мэдж байгаа зүйлүүдэд тань одоо нэгэнтэйгээ хуваалцах хэн нэгэн тэр зүйл нь хэрэгтэй байх юм бол та хэрвээ аль хэдийн мэдж явах юм бол өгөхч гэх юм уу те. Гэхдээ энэ ч нэг зүйлийг анхаарах хэрэгтэй нь болохоор танаас тэр мэдээллийг асуугаагүй байхад чинь та өгөөд иж магадгүй те. Жишээл би энийг мэдэж энийг аваа гэл нөгөө нь ерөөс асуугаагүй байхад чинь те шал хэрэггүй тэр зүйлүүдийг хийх тэрний эсрэгээр буцаад жоохон гай юм шиг санагдах болно те. За бас дахин нэг одоо хийж болох өгөж болох зүйл болохоор сайшаах, магтах эргэн тойрныхоо хүмүүсийг ямар сайн зүйл хийж байгааг нь магтах те үнэн сэтгэлээс магтах те худлаа магтахыг бол энэ чинь хэлээгүй. За дараагийн нэг зүйл хийж болох зүйл нь болохоор та цагаа өгөх, цагаа бэлэглэх. Цаг гэдэг маань мэдээж маш үнэтэй зүйл дахиж олдож болохгүй тийм зүйл байгаа. Тэгээд өөртөө олцсон энэ цагаа одоо сайн дурын ажил хийж өгч гэдэг юм уу? Эсвэл одоо хин нэгэнд ментор хийж өөрийнхөө одоо цагийг бэлэглэж байгаа гэсэн үг шүү дээ. Өөрийнхөө туршлагаас хуваалцаад түнд одоо өөрийнхөө маш үнэтэй цагуудыг бэлэглэх гэж тийм зүйл байна. Мэдээж энэ хэлэх нь болохоор одоо сайн дурын ажил хийдэр хийж яхад бол нэг зүйл нь болохоор хүмүүс хийдэг болохоор миний хийсэн ялгаагүй гэж магадгүй ямар ч хамаагүй гэж боддог. Тийм бишээ. Таны хийж байгаа зүйл болгон энэ бол ингэж тоологдож таны хийж байгаа зүйл болгон чухал зүйл. Тийм болохоор өөрийнхөө хийж байгаа зүйлийг болохоор чухал зүйл гэдгийг ойлгоод тэгээд тэр үнэтэй цагаа хүнд өгөх гэдэг нь бас нэг төрлийн одоо хариу нэхийг тус болдог юм аа. За мэдээж одоо мөнгө өгөх байж болж энэ санхүүгийн тусламж үзүүлэх гэдэг зүйл байна. За тэгээд хамгийн сүүлд нь мэдээж хайрыг өгөх, хайрыг бэлэглэх. Тэгээ энэ болохоор бидний одоо зөвхөн мэдж байгаа юм шиг одоо ингээд хайр дурлалын хайр ч юм уу хүүхдээ хариулах хайрнаас гадна ямар зүйл бас хийж болох вэ гэхээр хин нэгэн сайн талаасаа ингээд өөрчлөгдөөгээд эрэхт нь та тэрийг байгаар нь хүлээн зөвшөөрч тийгээгээд ингээд хүлээн зөвшөөрөх бас хайр юм те. Тэгээд том зүйлийг ингээд өөрчлөлт гаргах гэж юм уу хин нэгэн таны дэмжлэг хэрэгтэй байхад дэмжих чинь бас нэг төрлийн бас хайр юм. Тэгэхээр ингээд олон төрлийн зүйлийг сайн талаас нь дэмжих хин нэгэнд ингэж туслалцаа үзүүлэх гэдэг чинь бас хайр юм а гэдгийг нь болохоор бас энэ талаас нь харж болох нэ. За тэгээд нэгэнтээ ингээд хин нэгэн хүмүүст ингээд хайрыг өгөө сайн талаас нь эрг зүйлийг хийгээд эхлэнгөө та өөрөө буцаагаад таны амьдрал чинь маш баялаг юм шиг санагдчих эхэлнэ. Тэгээд таны амьдрал баялаг болоод ирэнгөө та өөрөө маш чухал гэдэг мэдэрнэ те. За тэгээд эхлэнгүүд буцаагаад та ямар нэгэнтэй айцнаас бас холдох байх нэ. Тэгэхээр энэ зүйлүүдийг буцаагаад ингээд та нэгэнтэй хамгийн анх хариу бодоогүй боловч танд өөрт чинь маш тийм эрэг зүйлүүдийг гаргадаг юм байна.
За дараагийн нэг зүйл болохоор дараагийн бүлэг дээр болохоор ерөөсөө feeling the inner void буюу одоо таны дотор ч ингээд ямар нэгэн зүйл ингээд хий хаос юм шиг бодогдоод байж магадгүй те. Тэрнийгээ яаж дүүрэх вэ гэж байгаа. За тэгээд бид нар одоо энэ ном дээр зөндөө олон одоо арга барилуудыг ярьж байгаа шүү дээ тий. Ямар зүйлүүдийг хийж болох тухай. Эдгээр арга барилууд нь болохоор энэ доторчин байгаа тэр нэг л жоохон хоосон болоод байгаа тэр зүйлийг онгойлгоод тэрийг дүүрэхэд хэрэглэгдэх арга барилууд юм аа гэж ойлгох хэрэгтэй. За тэгээд энэ эдгээр одоо дотоод хий хоосныг тухай ярихад бол мэдээж нэг зүйлийг концептыг хийх хэрэгтэй болохоор higher self буюу өөрөөсөө дээд бие гэх юм одоо тий. Танаас ингээд цаана байгаа тэр өндөрлөг дээр байгаа тэр сайнаар зүйлүүдийг хардаг тэр өөрийнхөө тэр нэг биеийг олж харах гэж байгаа юм. За тэгээд хүн ингээд ерөөхдөө харахаар ингээд mind буюу одоо оюун ухаан, body, бие махбод, spirit сэтгэл санаа гэд эдгээр зүйлүүдээс ингэж бүтдэг. Тэгээд орчин үед болохоор ихэвчлэн бид нар mind and body буюу одоо тархиа хөгжүүлээл, бие хөгжүүлээл болоод байгаа юм шиг санагддаг болооч spirit те одоо сүнслэг орших үеч гэдэг юм. Сэтгэл санаагаа хөгжүүлэх нь бас маш нэгэн чухал зүйл болдго юм аа гэж байгаа юм. Тэрний учирч байгаа нэг юм бол буцаагаад higher self гэдэг энэ хүү зүйлт нь таны тэр тэнгэрлэг дээд оршихуй гэдэг зүйлрөө холбогдож байгаа юм л да. За тэгээд хүн бол ингээд хоёр талаас нь ингээд нэг одоо тэнгэрлэг дээд оршихуй сайн зүйлүүдийг хийх нэг зүйл ингээд таны толгоонд чинь яваад байна. Нөгөө талаас нь болохоор cherry box буюу одоо ингээд хажууд чинь болох бүтгүй юм ингээд толгоонд чинь ингээд яриад хийж чадахгүй тэр буухай тэрнийг одоо үзий ядч юм ингээд болохгүй зүйлүүд бас ингээд хоёр талаас нь ирээд байгаа байхгүй юу. За тэгээд тэр ингээд хоёр талаас нь ирсэн инпутыг нь хараад ухамсар чинь буюу одоо conscious mind чинь тэнцээ шийдвэр гаргана тий. За би энэ тэнгэрлэг оршихуй дээд өөрийнхөө биеийг одоо higher self-ийг сонсох уу эсвэл энэ муу зүйл яриад байгааг сонсох уу гэх тий. Ухамсар чинь яг ухамсартай та мэдж байгаа тэр зүйлээ сонгож байгаа тийм. Тэгээд тэр сонголт хийгээд буцаад тэрийг subconscious mind болоо дотоод тохиомсор руугаа явуулдаг. За тэгээд дотоод тохиомсор дээр subconscious mind нь болохоор тэр ухамсар сэтгэлгээ чинь танд ямар юу хийсэн тэрийг л дагдаг. Өөрөө болохоор шийдвэр гаргадаггүй. Тэгээд орж ирсэн input буюу одоо танаас өгөгдсөн өгөгдлөр чинь л ингээд дотоод ухамсараараа мэдхгүй идэж нэг шийдвэр гаргаа явчихдаг зүйл гэсэн. За тэгээд түүнээс нь гаргаад та өөрөө үйлдэл гаргана. За тэгээд буцаад орчлон ертөнцтэй бас та энергийн хувьд ингээд оролцоод ирэх нэ. Тэгэхээр та аль талыг сонгох уу гэдэг ухамсарын хувьд та шийдэх нь байна. Та тэгэхээр өөрөө тэр яг шийдвэр гаргачихсан та higher self-ээ сонгож хийлж нүү эсвэл тэр нөгөө нэг чимээтэй яриад байгаа шал хэрэггүй юм ярьдаг зүйлийг сонсож байна тий. За тэгээд өөрөө та ингээд сайн эерэг талаас нь хараад илүү ингээд сайжирсан ингээд байдлаар ингээд энерги гаргаад ингээд харьцах юм бол буцаагаад сайн зүйл сайнаагаа татдаг, муу зүйл муугаа татдаг гэдэгтэй адилхан та өөрөө сайн байх юм бол дэлхийн ертөнд буцаагаад танилуу ингээд сайн орчлон ертөнцтэй сайн зүйлийг ингээд буцаагаад танилуу явуулах нэ. За тэгээд нэг төрлийн бас энэ дотоод ухамсар те subconscious mind гэдэг маань тантай ярилцах гэж оролдож үздэг тий. Тэр ярилцахын тулд юу гэдэг вэ? Тэрийг өөрөлдвөл intuition буюу одоо монголоор зүн совин гэх юм одоо тий. Нэг зүн совин л гараад ирдэг шүү дээ тий. Тиймэрхүү байдлаар тантай ярих гэдэг. Тэгээд тэрийг бас дагах нь бас заримдаа амьдралд маш чухал байдаг. Манай зохиолчийн хувьд гэх юм бол өөрөө нэг өдөр ажиллаа хийгээ сууж байсан чинь зүүн совин яагаад ч мэдгүй нэг өдөр тэр сургууль дээр очиод очих хэрэгтэй юм байна гэдэг ингээд New College гэдэг шанал мэдхгүй сургууль руугаа явхаар болоо. Тэгээд ингээд ажлаасаа гараад би тэр сургууль дээр очиж тэр ямар нэг юм хэрэгтэй мэн зүн сонгоо зүгээр дагсан. Тэгээд тэгсэн чинь тэр сургууль дээр нь очиод гівгэнд өөрөө HR-ын департаменттай уулзах хэрэгтэй байна. Хүний нөөц төр нь очигээд хүний нөөц төр очсон. Тэгээд юу хийж байгаа юм мэдгүй өөрөө ингээд яваад байсан. Тэгээд тэгсэн чинь хүний нөөц төр нь танд яагаад туцлах вэ гэсэн чинь очсноо би энд хичээл заах гэсэн юм аа гэл. Гээл тэгсэн чинь ямар хичээл заах юм гэсэн чинь би айцын тухай хичээл заая гэд. Тэгэл за тэгээ тэгвэл та ингээд гяс энийг ингээд бөглөөд одоо маргаашнаас бид нар хичээлийн хуваарь жигдэрч байгаа учраас та тэгвэл яг бид нар айцын тухай хичээл заах хүн баш хэрэгтэйсэн юм аа гэд. Тэгээд ингээд хамгийн анх айцын тухай хичээл заасан ба. Тэгээд өөрөө одоо хүртэл гайхдаг. Яагаад би одоо гівгэн тэр сургууль руу яваад яагаад гівгэн хичээл заах болсон тий олон жил ингээд хүнд айцын тухай хичээл орё гэж бодож исэн боловч ерөнхийдөө би чадахгүй гэж ер нь айгүйх боддог байсан тий. Гэсэн чинь нэг өдөр ерөөс ингээд босоод ингээд хичээл заагаар болцсон байдаг. За тэгэхээр ингээд зүн совингоод авах бас айгүй чухал юм аа гэдгийг хэлж байгаа юм.
За тэгээд зүүн савингаа даахыг тулд хэд хэдэн аргуудыг бас хэрэгжилж болно. Тэр нь болохоор юу гэхээр өөрийнхөө сайн тал дээр илүү фокуслах, одоо зөвхөн амьдралын төлөвлөгөөнөөс гадна энэ том одоо ертөнцийн төлөвлөгөө танд байгаа тэр зүйл дээр бас бодож ямар нэгэн төлөвлөгөө тунгааж харах гэдэг юм те. За тэгээд мөн ингээд хитрхи олон зүйлийг толгойдоо ботхоос гадна ингээд тэрийг зогсоох, арай жоохон толгойгоо чимээгүй болгох гэдэг тийм зүйл байна. За тэгэл ингээд бүгдийг мэддэг юм шиг авирлахаа зогсоох, заримдаа мэдхгүй байж болно. За тийм мэдхгүй гэдгийг хүлээн зөвшөөрөнгөт аянда нөгөө зүүн сангаас чинь юм орж ирэх болно. За тэгээ мэдээж амьдралдаа бол зорилт тий би иймэрхүү зорилтонд чиг шугамд явмаар байгаа гэдгийг тодорхойлонгууд буцаагаад яг тэр чиг шугамд чинь таарсан зүйлийг ертөнцөөс танд ингээд гаргаж боломжуудыг гаргаж ирэх болно. За өөрийнхөө тэр дотоод тохомсоор subconscious mind-та бас ингээд асуулт асууж явах хэрэгтэй. За тэндээс гарч ирсэн хариултыг жижигхэн одоо шивнээ хариултуудыг whisper те шивнээ хариултуудыг сонсох хэрэгтэй. За тэгээ заримдаа энэ зүн совиндаа итгэсэн бас үйлдэлүүдийг хийх хэрэгтэй. Тэгээд хитрхи анализ хийгээрэй. Тэгээд гол нь эдгээр зүйлүүдийг бол ингээд байнга practice буюу одоо давтаад тэн дээр ингээд үргэлж давтах тэр зүйлүүдийг хийгээл ингээд зүн совингоо бас сонсох арга бас орж ирэх юм биш үү гэж байгаа юм. За тэгээд мэдээж эдгээр зүйлүүдийг хийхин тулд төвлөрөх бас нэлээд хэрэгтэй болдог. Заримдаа амьдрал маш олон зүйлийн тохиолдоод тэр эдгээрийг бүр сонсохч боломжгүй тийм тохиолдоод гарч ирнэ. Тэр үед нь юу ч болох вэ гэхээр өглөө босоод сайхан meditation эдэрч хийдэг юм уу, тэг бясалгал хийх, эсвэл оюун санаагаа жоохон тайван байлгах, эцгэрийг ингээ яарч сандарсан үед яхан бол тэрийг нь тайвшруулах, гоё тайван хөгжим сонсох ч гэдэм үү, амьсгалын дасгал хийх гих мэтчлэн ер нь бол өөрийгөө төвлөрүүлээ төв болгох гэж байгаа юм л да. Тэр зүйлээ их юм бас буцаагаад оюуныхаа зүүн совингоо сонсох боломжтой болд юм байна. За тэгээд хамгийн сүүлийн бүлэг дээр нь дуртаад өнгөрье. За тэр сүүлийн бүлэг дээр нь юу гэж хэлсэн бэ гэхээр одоо ингээд маш олон зүйлийн арга барилуудыг сонсчлаа тий. Тэгвэл одоо дараагийн алхам нь юу хийх юм бэ гэж байгаа юм. Тэгэнгүүт одоо би шууд л ингээд айцаа болол эдгээр бүх зүйлүүдийг хийгээд эхэлнэ гэж чадна гэж бодож байна уу тий. Одоо маргаашнаас л дүн гарчих юм шиг харагдаж магадгүй. Гэхдээ тийм бишээ. Маш төвчээртэй явах хэрэгтэй. Энэ бол ингээд энэ айдснаас салах, энэ айдстай байсан ч гэсэн хийх гэдэг зүйл маань болохоор цаг хугацаа шаарддаг зүйлээ. Тэгээд ингээд шууд л ингээд маргааш за би өстэй ингээд өөр шинэ үн шиг болно гэж бодож болохгүй. Ерөөдөө энийг бол юу гэжтэй адилхан бодох вэ гэхээр үр тариад тэгээд тэрнээс нь цэцэг урахыг хүлээх. Өнөөдөр үр тарих юм бол та маргааш цэцэг ургадаггүй шүү дээ тий. Тэгэхээр тэр чинь удаан хугацаа зарцуулна ингээд үр тарьчаар ингээд хөрсний доор юу ч болоогүй юм шиг ингээд байгаад байж магадгүй. Ямар ч өөрчлөлт байхгүй тий. Зүгээр л ингээд бор хөрс би юм шиг байж магадгүй. Гэтэл яг тэр доор нь болохоор маш олон өөрчлөлт орж байгаа таны мэддэхгүй тий. Тэгэхээр ингээд тэгээд л нэг өдөр гівгэн тэр чинь болохоор ногоо ургамал болоод тэгээд тэрнээс нь цэцэг гарах болно. Тэр хүлдэл мэдээж та тайван төвчээртэй байх хэрэгтэй. Тэрнийг яаруулахгүй байх хэрэгтэй. Гол нь энэ зүйл болж байгаа гэдэгт нь итгэх хэрэгтэй. Тэгээд заримдаа ингээл та энэ айц ч юм уу айцаа даван тулаад ингээл за өстө би болоод байна гэж бодсон боловч гів гинтний өдөр бүх юм чинь ингээд 10-аар нь эргээ те бодож исэн зүйл чинь шал өөр болж магадгүй. Эсвэл ингээл заримдаа би өстө гоё өөрчлөлтүүдийг авчирлаа гэсэн чинь тэр өөрчлөлт чинь шал буруу зүйл хийсэн байж магадгүй. Энэ бол зүгээр энэ нэг төрлийн бол процесс. Гол нь болохоор амьдралыг харахтаа амьдрал гэдэг чинь болохоор байнга ямар нэгэн зүйлийг шинээр сурч байдаг, байнга зүйлийг сайжруулж байдаг тийм процесс юм аа. Явж байгаа тийм зүйл нэг ингээд тогтоод дуусчдаг тийм зүйл биш юм аа. Тэгээд байнга сайжруулж байдаг тийм процесс гэдгийг нь ойлгох хэрэгтэй. За тэр талаас нь харах юм бол одоо таны өнөөдөр хийж байгаа үр дүн гарахгүй юм шиг санагдчих магадгүй ч гэсэн олон өдрийн дараа, сарын дараа, жилийн дараа, олон жилийн дараа тэр үр дүнгийн та одоо харах болно. Тийм болохоор өнөөдөр гарахгүй байна гэд та үйлдэлээ зогсоох хэрэггүй, харин ч эсрэгээр та хийх хэрэгтэй. Амьдралд заа гэж хэлэх хэрэгтэй тий. Ямар нэгэн зүйл оролц, ямар нэгэн зөв хөтөлбөрийн гарга, үйлдэл гарга, тэгэл бичтэй, унш, одоо ямар нэгэн клуб дэнс ч гэдэг юм уу тий. Ямар нэгэн зүйлийн төлөө зогс тий. Би энд итгэж гин гэдэг итгэл найдвар аав. Тэгээд хамгийн гол нь тэр хийж байгаа зүйлтэй дагаж мөрдөөд коммит хийх тий. Үнэнч байх тий. Тэр зүйлээ тууштай хийх гэж байгаа юм л даа. Тэгээд тууштай хийснээрээ хамгийн сүүлд нь та
одоо хүртэл хийсэн зүйл чинь үр дүнтэй байсан юм байна гэдгийг харах болно. Тийм болохоор хамгийн сүүлд нь бодохоор тэгээд айсан ч гэсэн хийгэрээ гэдэг ийм зүйлээр энэ ном маань төгсөж байна. За тэгээд шинэ он огтход маш тохиромжтой ном битээр та нарт танилцуулсан гэж найдаж байна. Тэгээд шинэ зүйлүүдийг туршиж үзэхдээ айсан ч гэсэн хийгэрээ, заавал зорилгодоо хүрээрээ гэж Алокийнхоо сонсогчдоо ерөөё хүсье. За тэгээд дугаараа өндөрлөхөөс өмнө хоёулаа уламжлалтаасаараа подкастын хоёрын хэвэн тэтгэгчийг дурдъя. Quality for your health made in Germany. Denk Pharma таны эрүүл мэндэд чанарыг Германд үйлдвэрлэв. За тэгээд Алокийнхоо подкаст сонсогчдоо бүгдээрэнд нь амжилт хүсье. Тэгээд энэ удаагийн маань дугаар таалагдсан байх гэж найдаж байна. Бүгдээрээ дахиад 2025 онд уулзъя. За баяртай.